Парламент дагалдах өвсөн чуулганы нэг болох залуучдын чуулга уулзалтыг 7 сарын 6-аас 10-ны өдрүүдэд зохион байгуулахаар бэлтгэл ажлыг бол хангаад байж байна. Тэгэхээр өнөөдрийн манай одоо хөвлийн баг хуралд Йони Нараян буюу Ази Европын сангийн боловсролын газрын захирал ирсэн байна. Мөн Монголын талаас оролцогч одоо төлөөлж мэмэр сүрэн нар ирсэн байгаа. Тэгэхээр энэ хүү чуулганд маань одоо гадаадын одоо АСЭМ-ийн гишүүн орны 100 гадаад залуу Монголын одоо шилдэг 50 залуучууд шалгараад эцсийн шатндаа оролцогчор бүртгүүлээд одоо маргааш одоо 6-нд 8 нислэгээр гадаадын зочид төлөөс маань ирэх гэж байна. Тэгэхээр энэ удаагийн чуулганы онцлог бол Монгол улсад болж байгаагаараа маш олон 3900 гаруй гадаадын оюутан залуусад бүртгүүлсэн. Тэгэхээр яагаад гэж онцолж байна гэхээр бас энэ Монголын талын хамтаршгүй гадаад хэргийн яам Монголын залуучдын холбоо энэ дээр бас нэлээд хүч чармайлт тавьсан. АСЭМ-ийн 20 жилийн ой тохиож тэр дундаа залуучдын чуулганыг Улаанбаатар зохион байгуулж байгаа нь давхар давхар одоо залуучдын сонирхлыг татчихж байгаа. АСЭМ-ийн гишүүн 51 улсын залуучууд ерөнхийдөө дунджаар одоо нэг улсаас 2 залуу гэсэн үг л дээ. Ингээд 100 залуучууд ирж байгаа. Тэгэхээр эдгээр сонирч байгаа ганцхан асуулт байгаа. Монголын онцлог юу вэ? Монголын залуучдын онцлог юу вэ? Бид одоо Монголд ирснээр юу үзэж харж, ямар хөтөлбөртөөгөр энэ арга хэмжээнд оролцохыг гэсэн асуултуудыг тавьж байгаа. Тэгэхээр энэ хүү асуултанд бол бид нэлээд одоо баялаг яг залуучуудад тохирсон ийм хөтөлбөртөөгөр арга хэмжээгээ зохион байгуулж бэлтгэл ажиллагаа хангасан байж байна. За, Монголын талаас энэ хүү арга хэмжээг одоо дэмжиж ажиллаж байгаа байгууллага гадаад хэргийн яам. За, голлон одоо хамтран зохион байгуулж байгаа байгууллага бол Монголын залуучдын холбоо. Гадаадын талаас болохоор Ази Европын сан энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа. Энэ удаагийн арга хэмжээ маань 7-р удаагийн буюу одоо 2 жилд 1 удаа АСЭМ-ийн чуулган болох яг дагалдаж явдаг ийм чуулган хамгийн сүүлд 2014 онд Милан хотноо зохион байгуулагдсан. Тэгэхээр энэ хүү Милан хотод болсон арга хэмжээний бас онцлог нь тухайн одоо Ази Европыг төлөөлсөн 4 залуу чуулганаар хэлэлцсэн тунхаг бичгийг АСЭМ-ийн дээд түвшний чуулганд болоо танилцуулсан ийм онцлогтой байсан. Энэ удаадаа бас яг энэ жишгээр Ази Европыг төлөөлсөн 4 залуу дээд түвшний уулзалтанд оролцож, за, Европын талын төлөөлсөн залуу залуучуудын хэлцэж одоо гаргасан тунхаг бичгийг танилцуулах ийм байдлаар бид нар одоо бэлтгэсэн байна. За, залуучдын холбоо энэ хүү арга хэмжээг зохион байгуулахад бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж байгаа. АСЭМ-ийн бэлтгэл ажиллаас биднэрт сайн дурын ажилтнуудыг бас яг энэ ажил дээр бас нэлээд өргөн одоо олон тоогоор нөхсөн байж байна. Соёлын хөтөлбөрийн хувьд бол одоо илүү онцлог. За, бид нэр одоо АСЭМ зориулсан тусгаа дуутаагаар, англиар дуулах дуутаагаар, за, маш олон залуучууд нийлж бас одоо АСЭМ гэдэг үеийг бүтээх ийм соёлын хөтөлбөрүүдийг бас нэмж хөтөлбөрт оруулсан байж байгаа. За, ингээд сонирсан асуулт байвал та бүхэн асуугаарай. За, би хэлсэн байж байгаа. Мэмэр сүрэн маань манай АСЭМ-ийн Монгол талыг төлөөлөх шилдэг 50 залуучуудын нэг. За, Леони Нараян болохоор Ази Европын сангийн боловсролын газрын ийм захирал эмэгтэй байгаа. За, хөтөлбөрийн хувьд болохоор ерөнхийдөө залуучууд маань 6-нд ирнэ. Албан ёсны нээлт Улаанбаатар чуулганд 7 сарын 7-нд эхлэх байгаа. Энэхүү одоо нээлтэнд маань ерөнхий сайд, олон улсын байгууллага, элчин сайдын яамдын төлөөлөл, тэр дундаа Монголын залуучууд оролцсон 400 гаруй хүний ийм нээлтийн үйл ажиллагаа болно. За, ингээд 8, 9-ний өдрүүдэд болохоор яг энэ модель АСЭМ буюу загвар чуулганыхаа одоо жишгийн дагуу хилцүүлгүүд, за, нийгэм, соёл, улс төрийн чиглэлээр бас залуучууд маань ингээд хуваагдаж одоо хилцүүлгүүд явагдана. А, хилцүүлэг тус бүртээ бас шийдэлд хүрч эндээс бас нэг тодорхой хэмжээний одоо тунхаг бичүүд гарч энэ нь нэгтгэдэг одоо гол одоо АСЭМ-ийн хурл буюу 14-нд одоо танилцуулагдахаар ийм байж байгаа. За, 10-ны өдөр одоо яг наадмын урд өдөр болоход залуучууд маань одоо Цонжин болдог руу явж бас танилцах юм соёлын хөтөлбөртэй. А, 11-нд бид нар бас их онцлог хөтөлбөртэй байж байгаа. Тэгэхээр наадмын комиссаас бид нар бас нэг санал тавьсан. Нэгэнт одоо Монгол улсыг зориод энэ 51 улсын залуучууд ирсэн юм чинь наадмын парадд бас тийм ээ оролцох боломжийг бид нар бас олгож байгаа. Тэгэхээр бид нар Монголын залуустайгаа нийлээд гадаадын одоо 50 гаруй орны энэ төлөөлөл болсон залуучууд наадмын парадд талах нэ гэж ойлгож байна. А, төлөөлж орно. Нэг 20 гаруй, 25, яг тэр нөгөө хөтөлбөр нь 10 дуусаад ер нь бол нийт залуучууд буцна.
Тэгэхээр 11-нд болохоор нэг 25 улсын залуучууд бол төлөл болж үлдэж байгаа. Тэгэхээр энэ залуучууд дээр нэмээд одоо Монголын залуучууд нэгдээд нэг 60 гаруй хүний одоо парад явна гэсэн үг. Тэгэхээр бас нэг онцлог байж байгаа. Монголын залуучуудын холбооны энэ жил залуучуудын холбоо гэсэн залуучуудын байгууллагын үүсэж хөгжсөний 95 жилийн ойр тохиож байгаа. Тэгэхээр энэхүү бас ийм түүхэн ой дээр АСЭМ-ийн 20 жил тэр дундаа АСЭМ-ийн залуучдын чуулган Улаанбаатар хотод зохиогдсож байгаа бас ийм давхар давхар бидэнд маш их ач холбогдол өгж байгаа арга хэмжээ болж байгаа. За тэгэхээр нөгөө өөрөө энэ чинь загвар чуулган гэдэг үгнээсээ дээд төвшөнд яг улс орон болгон өөрийнхөө байр суурийг илэрхийлдэг яг тэр төвшөнд асуудлыг тавина. Гэхдээ залуучуудад тулгамддаг яг энэ асуудлыг хөндөж тавина гэсэн үг. Тэгэхээр энэ нөгөө өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлэхдээ яг улс орныхоо дипломат ёсны хүрээнд асуудлыг тавьж шийдвэрлэдэг байна. За сайн мэдсэн үү? Энэхүү АЦ-ийн сангаас хамгийн боловсрол эцсээс зохион байгуулж байгаа залуучдын чуулга болтонд сая хэлсэн 3900 залуучуудаас 51 орны 3900 орчлоо сонгож чадварлуулж оролцуулсан байгаа. Тэгээд сарын өмнөөс бид нэр онлайнаар болохоор 4 даалгавар гүйцэтгэж тэр даалгаврынхаа дагуу ажил хийж явуулсан. Тэгээд яг хурлын үеэр бол тэр даалгаврынхаа талаар 3 минутын хэлтгэл бол билдэж байгаа. Энэхүү хурлд оролцсны давуу тал гэвэл дэлхийн одоо бусад шилдэг мандалгч залуучуудтай хамтарж ажиллах, өөрийгөө хөгжүүлэх, ихтгэл хилцүүлэх, өөрсдийн залуучуудын дуу хоолойг бусад улсынхаа тэргүүнүүдэд уламжлах тийм давуу талууд байгаа гэж бодож байна. I assume you ask because it is the 7th edition. Indeed, we have organized the Model ASEM the first time in 2004. At that time, it was a very small-scale event in Singapore. And then we moved from Singapore to Manila. Then we had a Model ASEM in Beijing. We had a Model ASEM in Le Havre. And the last one was in Italy on the sideline of the 10th summit. So now we have reached the 7th edition. And obviously, there have been enhancements. There have been reviews of previous versions. The first time we had only the kind of small scale of members. There were not 53 ASEM partners, which we have today. Now we have 51 countries represented. At that time, we started only with 30 countries, and we started it as a small-scale event at a university. Now we have reached a level where we have a renowned partner organization. We work together with the Ministry of Foreign Affairs. We have enriched the program dramatically by engaging also the official stakeholders. We are recognized by the political leaders for this conference. So I think that over the past now 12 years that this project series is in existence, there has been great developments in terms of diversity in participants, program diversity, enhancements in the content, but also and most importantly, the links to the official process where the young students are able to have direct contact with the political leaders, and that is without doubt a highlight of this meeting. Батгаар хэсэг нь юугаар илүү давуу байна гэдэг оролцогч орнуудад болон нэмэгдсэн байгаа. Мөн гол асуудал нь бол ер нь тухайн орнуудын тэргүүнүүдэд тухайн орны олон улсынхаа тэргүүнүүд бол төлөөлж болж залуучуудын дуу хоолой очиж байгаа нь хамгийн том төвшил юм аа. Ах 2004 онд бол АСЭМ-ийн залуучуудын хурал бол эхэлж ирсэн. Тэр үед болохоор оролцогч нар маш цөөхөн хэдэн орн гэсэн тийм 30 гаруй орноос цөөхөн оролцогч олдож ирсэн бол одоо улам тэлж хөгжүүл одоо 51 орны 100 гаруй төлөөлөгч олдож байгаагаар илүү давуу талтай. Энэхүү одоо АСЭМ-ийн загвар чуулган буюу анх одоо 2004 он одоо зохион болж байгаа хэмжээ мэн нүг сургуулийн хэмжээ тийм зохион байгуулалт ийм жижиг хэмжээ байсан бол одоо өнөө мэдээж шишүү олон тоон нэгдсэн байгаа. 51 улсыг хамарсан томоохон зөвхөн одоо тухайн сургуулийн ийм хамтагшны төлөө биш. Хоёр улсын 51 улсын хамтагшнаар оролцсон ийм томоохон хамтжаа бас юм аа. Онцлж байгаа.
Энэ нь юу хааж байгаа гэхээр жилээс жил одоо төрүүчийн 6 одоо модель хийсэн болов уу загварч болох юм байна. Бас өмнөд төлөв хамтын ажиллагаа хамгийн гол нь 51 улстай нэг дор хамтын ажиллагаа хүлээлгийн сайхан боломж олгож байгаа гэдэг онцлог гэж коммерс тайлбарлаж байгаа. За баярлалаа.